Энэ одоо юу юм бол? Одоо энэ юм уу? Энэ Мэдэхгүй одоо нэр. Газар шорооны алтыг бид Энэ ямар учиртай ингээд юу юм бол мэдэхгүй байна. Ямар зэвүүн үрмээр юм бэ? Үгүй тэр. Энэ ямар зэвүүн үрмээр юм бэ? А? Монголын нутагт бид нар яагаад энэ үйлдлийг хийж байгаа гэж бид нар бидний өвгдээс олсон те бидний өв соёлыг гутаан доромжилж биднийг те уландаа гიშгэ Чингис хааны маань хөшөөг те Тэр нь оошич тэр юуг нь наа чи юу юм? Хагалт зураг өрчтэй. Үгүй. Солиор халхын нутагт ийм байх ёсгүй. Ёсгүй заа юу. Халхын нутаг дээр бид нар ийм байхгүй. Бид Монголын халхын нутагт ийм байх ёсгүй. Юу вэ? Тийм юм байгаагүй. Юу вэ? Зураг өрчлөө бүр. Ингээд зураг өргөөд байдаг юм. Тэр Монголын ийм юм байх ёсгүй. Энэ юу вэ? Энэ юу вэ? Үгүй. Гайгүй та нар ингэж дураараад байхгүй заа яа. Хагалт ёстой бүр зураг хагалт. Ёстой юу вэ? Та нар ингэж дураараад байхгүй заа яа. Тэ Мата сумын цагдааг бид нар яг цуг авчрах гээд бүр өнөө өглөөнөөс хойш хаалган тушаалсан байхгүй юу? Энэ чинь Монгол улсын нутаг биш шүү дээ. Бидний өвөг дээдсээр аваад дээр очиж шивж ирсэн мөн. Тийм шүү дээ. Тэд үндсэн аюулгүй байдал тэрэн дээр нэг ч үг дуугараагүй. Тэгвэл үндсэн аюулгүй байдал дээр энэ манай Монголын өв соёлыг ингэж уландаа гიშгэж байгаа энэ байдлыг хүлээн зөвшөөрч байгаа бол бид хүлээн зөвшөөрөхгүй. Чадахгүй, чадахгүй. Чадахгүй, яг энийг бол хүлээн зөвшөөрөхгүй. Одоо энэ таараа ямар ч албан дугаар байхгүй. Улсын дугааргүй. Хичүүлээ биднийг бариад хориод те баривчлаад гүйж идэв байлээ шүү дээ. Гэтэл энэ хараа бүгд улсын дугааргүй. Улсын дугааргүй хараа. Эзэнгүү тамсгийг хараад байгаарай. Тэр.